Өглөө нэмдэх хөргийг өглөө хөтөлбөрийн ажилсаг Улаанбаатар болоо үзэгч та бүхэнд хүрэх гэж байна. Тэгэхээр энэ өглөө үзэгч та бүхэнд за малын шагааг боловсруулж өрхийн үйлдвэрлэл за бизнесээ болгосон нэгэн гэр бүлийг онцлох гэж байна. Тэгэхээр үзэгч та бүхний магадгүй сайн мэдхээр мөнх шагаа пэйжийг хөтлөн явуулдаг. За энэ маш олон шагааг боловсруулж хэрэглэгчдтэй хүргээд байгаа. За гэрийн эзэгтэй уянгатай ярилцъя. Ажилсаг Улаанбаатар болонтэй хамт таагаа. Тэн өглөөний мэнд их хүргэе. Өглөөний мэнд. За тэгэхээр мөнх шагаа одоо өрхийн үйлдвэрлэлийг хийх одоо санаа хэрхэн төрсөн талаар хоёлаа яриагаа эхлүүлээ. За. Анх чинь нөгөө нэг карантин эхлээд тэгэл бүгдээрээ нөгөө гэртээ гинтгэн бүгдээрэл суусан штт. Тэгэл эхний сар чинь бид хэд өө сайхан гэртээ суваа. Тэгэл хоёр дахь сараас нь уудаал тэгэл сууж уудаал тэгэл манайх нэг шагаатай 400 шагаатайс нөгөө шагаагаа гаргаж ирээд л хэдүүлээ тоглоно. Тэгэл шагаагаа гаргаад тоглоод хүүхдүүд чинь сонирхоол. Тэгээ би бол багаасаа тоглодөг гэсэн болохоор чинь хамгийн мундаг нь би. Тэгэл ээж нь хойч нь шүүрэн шагаан ясл нь морь урал дандаа ээж нь хойч нь. Тэгэл манай хүүхдүүд чинь шаралхаад тоглоол. Тэгэл бооцоотой тоглоно, ая гугаах, мах хэрчих, гурил зурх гэл. Тэг тоглосоор байгаа л нөгөө тоглоомонд бүгд өдөр болгон шагаа тоглоно. Тэгсэн чинь нэг өдөр харин манай хоёр хүү том нь ээж нь шагаа юу нэйл болгонд бэдэм үү? Манай лав найзууд байдггүй юу? Энэ юу яаж цуглардгийг яадгийг ингээл тэгээ шагааны өвгтөх яриад эн чинь ингээл хэдэн мянган жил ингээл уламжлагдчихсэн эн чинь малаас авдаг. Ингээж эцэн шагаа болгоно ингээд цуглуулсаар хараад эн чинь маш олон жилийн хөдөлмөрөөр ийм их шагаа цугларж байгаа гэсэн чинь тэгээд энэ айлууд ингээд шагаагүй гэдэм бэ. Тэгвэл энийг ингээд цуглуулад ингээд худалдаанд гаргаад бизнес хийж яагаад болдгүй юм гэсэн санааг манай том хүү санаа гаргаад тэр нэрээ яагаад болдгүй ингээд дөрүүлээ ярилцаал хэдүүлээ ер нь хаанаас авч болох вэ яаж цуглуулж болох вэ ер нь яавал дээрүү гэд тэгээ хэдүүлээ төлөвлөгөө гаргаад тэрэндээ бичээд тэгээд би ч нас нэг ийшин тийш найзууд руугаа яриад тэгээд ер нь шагаа ер нь болох сувгуудын олоод тэгээд л хэдүүлээ аавда танилцуулаад ааваасаа мөнгө аваад л тэгээд л анхны жилийн карантины 3 сараас хийж эхэлсэн шүү дээ. 12 сар гэж орой карантин ялав. Тэгээд эхний удаа яах вэ ингэдэг нөгөө за карантинд байгаа хугацаанд л энэ юу хийгээд л ингээ гэж бодсон чинь энийгээ бас тэгж их хүн авах ч юм уу авахгүй ч юм уу мэдэхгүй шүү дээ. Тэгээд анх ингээл уут ойол би чинь хідэн оюутлын машинаа гаргаад хідэн торгоны өөц мөөц цуглуулж уут ойол хідэл анх авсан хідэн шагаага чанаал өө анх чинь их бодлсан янз бүр ихний юм чинь те. Тэгээд л ясан чинь л анхныхаа зарыг тавиал фейсбુક дээр тавиал хамгийн эхний захиалгаа ол бүгд ураа хашаарал тэрийг гэрээрээ бүгдээр аваач хөргөж өгөөд эхнийхээ хүргэлтийн өмнө тэгээл анх эхэлжсэн. Тэгсэн чинь л хүмүүс эрт эхний шагаа манд дорхноо зарагдаад дууссан. Тэгээл цаашаагаа аваад л тэгээд л яаж боловсруулах эхний үе чинь янз бүр болсон. Хүү мань их халуун усна төлөгдөх лөө тэгээл тэгж сүйдээ аргаа олцгоогоол тэгээл бүх ажилтайгаа бүгд хуваарлж авцгаагаал тэгээл ер нь цаашаа өргөжөөл тэгээл өргөжөөд ихсэн чи би ч өөрийнхөө үнцэн ажиллаа хийхээ болоод энэ бизнес рүү одоо бүр шулуудад орсон. Тэгэхээр нөх хүүхдүүд маань хичээлдээ ороод одоо ингээд завгүй олцохоор би л одоо ингээд бараг ажлыг нугалж байна дөө. Нэрний тухайд бас их гой санагдсан мөнх шагаа гэж нэрийг хэн өхөөр шийдэв? За нэг үе одоо айл олгонд шагаа одоо шагаагаар наадах тоглоомнууд байлаа штэ тийм ээ олон төрлөөр тоглоод. Эхлээд бид нар нөгөө шагаагаар наадыг гэд пэйж нэр өгөхгүй гэл яаж өхвэ гэл тэгснэ ерөөсөө ингээ хэдүүлээ морь уралдаад хин төрүүлж морин төрүүлсэн нэр өгье гэд тэгсэн чинь манай нөгөө дунд хөө мөнх амглан Баку мөнх амглан төрүүлээ. Тэгээд өөрийнхөө мөнх гэсэн нэрийг оруулад тэгээд мөнх шагаа гэж нэр өгье гээд. Тэгээд эн чинь миний хүүгийн нэртэй брэнд болцгоо. Яг шагаагаар тоглох хичнээн төрлийн тоглоом байдаг юм болоо? Шагаагаар тоглох бол олон төрөл. Гэхдээ яг Монголд яг өргөн дэлгэр тархсан тоглоом нь болохоор шагаа нясслах, бүгцэг нясслах гэж байна. Шагаа нясслах. Тэгээд шагаа шүрэх, морь уралдах, шагаа таалцах энэ дөрв бол ерөөсөө яг тоглоход маш
амархан ойлгомжтой их гол нь өрсөлдөөнтэй сонирхолтой тоглоом нь. А алаг мэлхий үүрэх гэдэг бол яг хуу цагаан сар битүүний орой өрөөд тэгээд нөгөө шош идээ таарсан юуг нь ингэж аваад нэг сонирхолтой биш мөртлөө яг нөгөө цээр гаргадаг ч гэдэг юм уу бэлгэдлийн чанартай тоглоом юм блэ. Эцэгчүүд одоо бусад гэр бүлүүдийн хувьд за хүүхдүүдтэй бас үлгэрлээд хамтдаа тоглоосаа тийм ээ. Хүүхдүүд маань зөвхөн гар утсаар одоо тоглоод байна аа компьютерийн дэлгэцийн хамааралтай болоод байна гэд яриад суулгу бас шагаагаард тоглох тоглоомыг илүү танаа гэр бүлээс үлгэр аваад түгэн дэлгэрүүлээсэй гэж асуусан шээ. Энэ шагаа чинь одоо ингээд одоо үед ингээд өвлөгдөд ирсэн байна гэдэг чинь ямар яаж ирсэн бэ гэдэг. Энэ чинь одоо манай яг соёлын биет өв байгаахгүй. Хэдэн мянган жилийн өмнө чиний тоглож ирсэн. Тэр хүннүүгийн олдроос бараг хэдэн 3-аас ер нь 5 мянган жилийн түүхтэй ер нь хизээ ихэлсэн нь мэдэхгүй шүү дээ. Тэгээ нэг чинь ингээд мал аж ахуй эрхэлдэг, нүүдэл чинь малаасаа гаргаж авдаг амьд тоглоом байхгүй юу? Амьд тоглоом. Тэгээ энэ яаж өвлөгдөж ирсэн байг вэ? Айл болгон шагаатай. Тэгээл хүүхдүүдэд тоглуулаад ингэж ирсээр байгаад л айл болгоо шагаатай байсан учраас өвлөгдөж ирж байгаа шүү дээ. Тэгээд хэдэн мянган жил дамжаад энэ орчин цагт хүрээд ирсэн байна. Тэгвэл одоо энэ орчин цагт чинь одоо энэ айл болгоо шагаатай л ахгүй бол одоо ингээд мартагдчих байгаа байхгүй юу? Тэг чинь хайрын энэ соёлын биет өвө ингээд тасалж яснаас айл болгоо нэг шагаатай байх юм бол өр хүүхдтэй тоглуулаад тэгтээ энэ би боддог байхгүй юу? Залуу гэр бүл залуу хүмүүс яг нь ажил хийгээд амьдралынхаа төлөө явж байгаа болохоор ингээд шагаа тоглоод хүүхдүүдтэй ингээд дах завгүй энийг өвлүүлэх хүмүүс чинь юу вэ гэвэл ерөөсөө л эмээ өвөнөр. Эмээ өвөнөр яах ёстой вэ гэвэл үр ачнараа цуглуулад одоо тойроос болгаад за энэ бол манай үндэсний тоглоом аа энийг ингэж малаас гаргаж авдгаа энийг хонь гэдэг ямаа гэдэг ингэж тоглодог ингэж тоглосноор таанарт ийм юм тустай. Энийг ерөөсөл энэ өв уламжлалыг үлдээх ажил бол ерөөсөө эмээ өвгийн ажил гэж боддог байхгүй. Тэгэхгүй эмээ өвнөр яг ажиллаа яхихгүй мөртлөө хойч үе одооний хүмүүс юу ч чадахгүй юу ч мэдгүй. Зааж өгөөгүй байжээ шүүмжилдэг. Тэг гэртээ шагаагүй бол тэр хүмүүс хаанаас сурах юм тийм биз. Хүн зааж өгөхгүй л хаанаас сурах хэлээ. Тэгэхэр ч л ерөөсөө энийг гэртээ шагаатай ах хэрэгтэй нэгдүгээрт хоёрдугаарт эмээ өвнөр үр ачнартаа хүмүүсдэд зааж өгөх хэрэгтэй. Тэгэл эн чинь цаашаа уламжлагдал явна гэсэн үг байхгүй юу ерөөсөө. Тэгэхээр та түрүүн хэлсэн шүү дээ хүмүүс маань анх одоо шагааг цэвэрлэж эхлэхдээ халуун усанд хүртэл түлэгдэж байлаа гэд. Тэгэхээр шагаа одоо эцсийн бүтээгдэхүүн болоод тийм ээ яг энэ уутан цавлагдаад хэрэглэгчийн гарт очтлоо ямар одоо процессыг арга ажиллагааг одоо дамжиж очтдаг вэ? Одоо боловсруулахад нэлээд ажиллагаатай юм шиг харагдаж байна л да. Тий. Тэгэд ямар нэг юм хийгээд эхлэхээр л маш их ажил болдго юм байна. Одоо мэдээж түүхийгээр нэг шагаагаа авна. Мэдээ энэ тэндээс хуучин шагаад олохгүй шүү дээ. Түүхийгээр нэг шагаагаа авна. Тэгээ энийг чана шүү дээ мэдээж чанаад нөгөө энэ бүлэх гэдэг юм чинь салж өгөхгүй. Тэгээ тэрийг зөөлрүүлсний дараа нэг бүрчлэн ингэж цэвэрлэнэ. Нэг бүр одоо ингээд нэг бүрчлэн цэвэрлэнэ. За тэгээ маш сайхан цэвэрлснийхээ дараа маш сайн хатаах хэрэгтэй. За тэгээ хатаасны дараа одоо энэ нэг савлахад энэ уутыг ойно. За уутыг ойход чинь тэгээл энэ уут ойн энэ бөмбөлгийн хин энэ дээр нь яарлыг нь хатна гэл эн чинь. Тэгээд нэг шүүрц тоглоход хэрэгэлдэг одоо энэ юм энэ гинж шүү дээ. Энэ болохоор нутаг нутаг янз бүрийн хэллэгтэй. Нэршилтэй. Тийм нэршилтэй. Баруун аймгийнх нь цах гэдэг юм блэ. Өмнө говийнхын хандрах гин. За энэ ар хангай өвөр хангайхан болохоор хөө хуйг гин. Тэгээд урагшаа дорн говийнхан болохоор сэмбэг гэдэг юм бэл. Тэгээд зүү аймгийнхан бурзай, бурдаа гэдэг ингээд янз бүрийн хэллэгтэй. Хөө хуйгаар нь би бол мэдээ. Тийм хөө хуйг гэдэг яг төв халахуд болохоор хөө хуйг гэдэг юм блэ. Тэгээд баатрын хөө хуйгаас тасалж авч хийсэн гэд хамгийн зөв нэршил юм уу гэж ботсон. Тэгээд энийг хийхдээ бас бүх асуудал аа би заавал энийг яагаад хийх шаардлагатай болсон бэ гэвэл гэрте нөгөө энэ шүүрэг хийх гэд яаж их ухаан бол эхлээд нэг зис олох гэд хэдүүлээ зис олдохгүй болохоор зурагтныхаа антины зисийг сугалж аваад тэрийг чинь ингээд таслна бөөрөнгө хийлнэ гэдэг чинь бас бүх ажил. Араа гээд нэг шүүрэг хийж асаахгүй тэгэхэр чинь
айлд ийм юмэн л хийж өгөхгүй л бол шүүрж тоглохгүй юм байна. Тэрийг хийхэд их асуудалтай байна гэдэг энийг бүр зорж яваад ийм зис утсаалоод тэгээ энийг чинь таслагчаар таслан, бөөрөн хийлэн, нэг бүрчлэн таслаад нарийн үзүүртэй бахаар хэлхэн гэдэг чинь маш их ажил. Манай хоёр хүүгийн гараа холтол хийдэг юм энэ. Тийм учраас би заавал шүүрж тоглох тоглоомыг тоглоулахын тулд энийг нь заавал дотор нь хийж өгч байгаа байхгүй юу? Тэгээд энийг хийсний дараа тэгээд энэ 108 шагаа гоё торгон ууттайгаа тэгээд айлын гэрт очиход одоо ингээд бэлэн болж байгаа. За яагаад ингээд торгоор уут ойсон бэ гэвэл шагаанаас нэг тос их гарна. За тэгээд буруу хадгалсан төмөр сав буюу тэгээд гялгар уутан тийх юм бол эн чинь нөгөө хөгцөрч аюу амархан мууддаг. Тийм болохоор амьсгалах үедээ даавуу буюу торгон уутанд. Тэгээ эн чинь бас нөгөө бас л хөндлөж дээдлмээр ид учраас гой уутанд тийчгэр дээшээ тавигдна. Аа тэгээ борго уутанд бол нэг орны хүн дээрөө шидэгддэг гэсэн тоглоом шүү дээ. Тийм учраас гой уутанд тийчээ дайлуудаа сервантандаа дээгүр тавиад тэгээд идсэн шагаагаа дээр нь нэмээд тэгээ хаая сайхан гарга тоглоод өв уламжлаа дээдлээд ингээд бас бэлэгдлийн үедээ айл байхад гоё нь удаад ингээд торгоор сонгож аясан байгаа. Ялцчихгүй ингээ уутанд хийгээд харахаар гоё харагдчихээн тий мэдээ нэлээд ажиллагаа орсон хүүхдүүд нь одоо яг энэ үйлдвэрлэлдээ туслахтаа хэр одоо сэтгэл ханамжтай байдаг вэ? Ханамжтай шүү дээ. Эхлээд яг өөрсдийнх нь санаачилсан ажил учраас өөрсдөө хийгсэн юутэй байсан. Сүүлдээ тэгээ хүүхдүүд л юм чинь одоо хичээл орсон болохоор завгүй. Тэгээд одоо хийсэн ажил болго үнэлгээтэй болсон. Одоо энэ шүүрэг хийн тэгээд нэг шүүрэг гэтэл нэг шүүрэг ингэж хэлэх гээд 200 төгрөг. Тэгээд энэ яарлаг хадна энэ бөмбөлөг хийхэд бас юутэй. Тэгээд нэг удаа ингэж нөгөө шагаа угааж цэвэрлэхэд 5000 төгрөг гээл ингэж үнэлгээтэй ажил гэдэг болохоор их сонирхолтой болсон л та. Шагаа тоглоход одоо хүүхдийн сэтгэн бодох чадвар, за мөн гарын хурд тийм ээ ур чадрыг нэлээд шаарддаг юм шиг одоо санагдаж байна. Багадаа бол нэлээд тоглодог байлаа л да. Тэгээ бас ээж аав нар маань багад хилдэг байсан шагааг хээр хайж болохгүй. Хээр хайсан шагаатай таарах юм бол морь одоо буулгаад ингээд морь буулгаад орхиорой гэдэг одоо яг тэр санаа нь. Шагаа бол ерөөсөө л бидний мэдхгүй маш их сургалт. Ерөөсөө л сургалт. Жишээл одоо энэ шагааг тоглоход энэ дээр би нэг юм хэлэх гээд нэл да. Одоо ингээд 3 жил шахуун одоо ингээд 8 ихэр манай нөгөө хүмүүс ингэдэг байхгүй бүгд л ингээд жигд гоё шагаа авъя гэж хүсдэг. А энэ чинь нөгөө нэг хэвэнд хэд цутгаж байгаа биш, энэ чинь амтэн л юм болсон хойно тийм биз дээ хөгшин залуу тэгэл ясны сэржэлтэй шилгүү яаж гээ майж гээ сохор доглон гэл амтэн л юм чинь янз бүр амтэн бааш. Тийм болохоор энэ шагаа чинь жижиг том янз бүрийн шагаа гарч ирнэ. Тэгэхээр жижиг том холилдсан сайн муу янз бүрийн шагаагаар л тоглох хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр л амд. Тэгэхээр яад түвхээр одоо ингэ няслахад жишээлбэл одоо ингэ том жижиг хоёр шагаа няслахад хүртэл том шагаа няслахад хүн тооцсон тооцоолно шүү дээ. Хоёр жижиг шагаа няслахад бас чанга няслахгүй шүү дээ хөөхд. Гэх жишээтэй эн чин амд тоглоом учраас тэр чин тооцоолол маш хэрэгтэй. За тэгээ шагаа няслахад чин хүүхдийн одоо тэр жижиг булчин жижиг ясны хөгжилд маш сайн. Тэр чинь яслана гэдэг чинь одоо маш их одоо хараалж онилж яслаа шүү. Тэгэхээр хүүхд гарын дүүтэй болно. Одоо хүүхдүүдийг ив хавгүй гарын дүүгүүгээл хүүхдүүдийг загнаад муулаад байдаг. Тэгвэл шагаа тогтоох хэрэгтэй. За шагаа няслах. За морь уралдах. Дөрвөн бэр хайхад эвдөө хэрэгтэй. За тэгээ шагаа таалцсан тоолд сурна. Тэгээд энэ шагаа ижил шагаа яхад булааж авна шүү дээ. Тэгт чинь маш хурд хэрэгтэй. Тэгээ хурд хэрэгтэй. За тэгээд энэ чинь маш дүрэн байна. Маш шудраг дүрэмтэй. За тэгээ шагаа шүүрж тоглоход энэ шүүргийг дээш нь шидээд буу хооронд шагаа шүүрж авна гэж маш хурд мэдрэмж гэдэг энэ чинь хүүхдэд маш их сургалт алдаг байхгүй юу? Ялцчихгүй тийм. За тэгээд гэр бүлэрээ тоглоно. Нэг хүн ганцаараа тоглоод байхгүй. Тэгэхээр чинь маш ингээд дотн дулаан харилцаа хэрэгтэй. Тэ? Энэ нөгөө нэг гэр бүлийн уур амьсгал бас илүү ой. Тэгээ үргэлж тоглох гэдэг юм биш. Хаяа тийм ээ. Хаяа нэг сардаа нэг гаргаад сайхан тоглолцдог байхад бол тэр чинь бол тийм. Яг энэ үйлдвэрлэлийг хийж эхэлснээс явуулж эхэлснээс хойш худалдаа авахч хэрэглэгчтэй хэдийнэ болоод амжсан байгаа. Таны хувьд одоо яг үйлдвэрлэлийнхаа хэрэглэгчдийг яаж илүү татахыг ч гэдэг юм уу том одоо томоор харахад цаашдын зорилго нь одоо за
эхлээд бид нар ч нэг ингэж энийгээ цаашаа томрон ч гэсэн одоо ингэж өргөжнө гэж ерөөсө бодоагүй. Тэгсэн чинь хүмүүс одоо ч ерөөсө шагаатай айл ер нь яг үнэхээр товр болсон байлээ. Хот гэлтгүй хөдөө сумад малчин төртөл ер нь шагаад ялангуяа залуу гэр бүлүүд. Тэгээд ингэж сонсож яхаар шахаага байсан хайцсан штэ алга болцсон штэ ер нь хаа нэдэг бол гээл тэ. Тэгэхэр чин юу яасан л да мөнгө шахаа гэд пэйж ажилуулж байгаа. Пэйжэр их цахиална. Тэгээ сая өвөл нөгөө нэг мишэлийн үзэгсэлэн цаан сарын үзэгсэлэн цогссон чин хүмүүс маш талархалтай хүлээж авсан. Тэгээ хүмүүс бас өөртөө хэрэглэхээс гадна нөгөө хүүхдийн төрсөн өдөр үсний нэр шинээр айл болж байгаа айлд бэлгэн дөхөд маш гоё бэлэг болох юм байна гэж хүмүүс ярьсан. Нэрээ эн чин бэлгэнд бол маш гоё бэлэгдэлтэй бэлэг болж байгаа байхгүй. Хизээч хаягдахгүй тэр айлд мөнх байна. Угаасаа л мөнх биш гэж чинь илгчрээ яваад тань тэмдэрхгүй муудахгүй дээр нь нэмэл аривчаал яваад тань гэсэн. Тэгэхэр чин шагаа чин би амьдралынхаа туршид хідэн хонь эцснийхээ тоогоор шагаа цааша хүүхдтэй өглөө тэр хүүхэд цааш нь үргэлжлүүлээд яг хөт энэ ерс үе удам тамцсан өвөг дээдсэн маань энерги шингэсэн л тийм тоглоом болж үлдчихэж байгаа байхгүй. Тэгэл Монгол айл авдрандаа нэг ууч хагаатай ах зүр нь зүгээр шт хаягаараа тоглолцсон тийм ээ. Боёо гэдэг шиг түүхэ эргэж хардаг болж байна. Өв уламжллаа эргээд одоо бид нар түүхийг дэлгэрүүлдэг болж ээ. Залуучууд маань ч гэсэн бас энэ соёлд илүү түлхүүтэй суралцж дээ тийм ээ гадны соёл биш өөрийнхөө одоо өвөг дээдсийнхэн уламжлал дээр өв соёлыг тэгэхээр цаашдаа тэгэхээр та яг манай ажилсаг Улаанбаатар булан үзэн сувгаа үзэгчдэд за магадгүй шагаан наадгаг одоо хүүхдүүдтэй ил түлхүүтэй одоо тоглуулаарайч гэдэг юм уу юуг одоо зөвлөж хэлмээр байна. Өв соёлоо уламжлуулна гэдэг бол энэ орчин цагт амьдарч байгаа бидрийн үүрэг шүү дээ ер нь. Үүрэг эн чинь жижиг тоглоом гэж харж байгаа ч гэсэн эн чин хэдэн мянган жил уламжлагдаад ирсэн бидний бит өв соёл учраас энийг бид нар өвлөж үлдээх нь бидний үүрэг учраас айл болгон шагаатай л байх хэрэгтэй юм. Тэгэл энэ шагаа зүгээр л хүүхдүүдэд тоглоулаад хүүхдэд нэг ууч шагаа үлдээлээ. Энэ та хэдэн мянган жилийн өв соёлыг үлдээгээд л үлдээж байна л гэсэн үг. Тийм учраас айл болгон шагаатай болж хүүхдүүдэд шагаагаар тоглуулж амьд харилцаа үүсгэж тэ одоо тэгээд эмээ өвөнөр настангууд нь балчир хөөгтүүдтэйгээ ойр дотно байх хэрэгтэй л гэж хэлээ. За хоёлагийн бас ярилцах хугацаа богинохон. Тэгэхээр та бүтээрийн энэ урд тавьсан байгаа энэ уудтай шагааг бас хоёлыг барьж байгаад тайлбарлая тэ. Энэ дотор жишээ нь хичнээн шагаа багтсан байгаа вэ? Хэрэглэгчдийн гарт очиход тийм ээ. Яг энэ доторх шагаагаар хичнээн төрлийн тоглоомыг тоглуулж байгаа гэдэг. За энэ хамгийн баг савлгаатай 108 ширхгээр савсан байгаа. Алаг мэрхийл чинь нөгөө 108-аар өрдөг. Тэгээд бүх тоглоомд хүрнэ. За яах вэ? Олуулаа тоглоход дараа багдана л да. Тэгэхээр 208 гэж байгаа. 208 308 гээд ихсгэс савлсан байгаа. Бүр тэрнээс ч ихийг авч олно. Зарим хүмүүс 999 шагаатай байхад одоо баян болдог ч гэдэг бас тэгж яриад нэг хүн бас тэг захиалж авч ийсэн. 108 208 308-аар нь аваад өөртөө тохирсон гэр бүлийн хүн ам тохир ам бүлдээ тохирсноор аваад гэртээ сайхан шагаа тоглох хэрэгтэй л. Хамгийн баг нь 108. Гэхдээ энэ бол бүх тоглоомд хүрнэ. За яг одоо энэ уран дулаан боллоо. Айлжуулчлийн цаг эхлэх нэ. Манай орны бас зорин ирж байгаа тийм жуулчд бас энэхүү тоглоомын маань маш их илүүтэй сонирхох байхаа гэж бодож байна. Тэдгээр хүмүүс сонирхуулахын тулд та бас ямар зорилгыг тавьж байна? За уг нь ихтэлгүүрээс уг нь манайхыг ингээд шагаа тавиач гэсэн байхгүй юу. Тэгээ энд одоо тэгсэн чинь нөгөө дэлгүүрээр тавих гээд сав баглаа бодлын асуудал гараад та. Тэгээ сав баглаа бодол гэдэг маань энэ дээр бас нэг юм хэлэхэд хүмүүс нөгөө хайрцаг сав тайлбарт нь ихтгэлтэй. Гэхдээ миний бас нэг бодол өгье. Дэлгүүр тавилахад заавал хайрцаг хэрэгтэй болох юм бэлээ. Хайрцаг савны хувьд бол очоод задлал хүн хайна. Нэгдүгээр дөртөг нэмэгдэн хоёрдоорт хог эн нэмгээрэл байхад хангалттай. А тайлбар болохоор би одоо харин цаасан тайлбарыг одоо хүмүүс бас уншихаа альчод байна. Бас л хог. Тэрний оронд харин нөгөө пэйжэ хөгжүүлээд сайхан амд тайлбартайгаар нөгөө нэг харин
шууд нэг юу гэдүүлээ баркодтай орохоор шууд пэйж рүү н ороод тэгээ шууд тайлбарыг нь тий одоо жишээлбэл шагаа нислэхэд яа гэхээр амьдаар ингээд амь тоглоод ингээд тайлбарцсан тим хий гэсэн бодолтой байгаа л да контент хийж бас тавиа гэл янз бүрийн манай хүүхдүүдээс бас их санаа гарнаа. Тэгээ тэр чинь бас тэгээл мөнгө төгрөгний асуудалтай. Тэгээл бас нэг болж өгөхгүй л энэ яг үнэн хэлэхэд. Тий. Тэгээ гадаад гэхээр бас гадаад хүмүүс шууд ойлгохгүй хаа тэдний чинь өв уламжилт байгаагүй тоглоом болохоор тэгэхээр харин гадаадд амьдарч байгаа манай монголчуудыг сонирхож байгаа их авч явуулдаг. Одоо сүүлийн үед яг захиалга хэрэгтэй. Сүүлийн үед захиалга одоохондоо жоохон бас зах хүмүүс мөнгө төрөг муутай муу бас жоохон муу байгаа. Хитэгэр илүү боллоо. Ер нь өвөл айгүй сайн байдаг. 100 жоохон нэг чинь нөгөө 100 болохоор шагаа тоглохоо нөгөө тэнгэр дугарснаас шагаа тоглож болтгүй юм байна л да. Тийм болохоор 100 ерөөсөө тэнгэр дугарлаа л бол манайхан жаас их өв сайн юугаа мэднэ. Ерөөсөө гүлт нэг багасчтай. Тэгэхээр зундаа нөгөө шагаагаа цуглуулдаг. Нөөцөө бэлдээл тэгэл өвөлдөө худалдаанд гаргана гэсэн юутэй нөөцөө бэлддэг байхгүй юу. Тэгэхээр зунжингаа бас тэгээ зундаа хүүхдүүдээ амраана. Тэрний зай засаа нь тэгэл 100 одоо хүүхдүүд хичээлгүй байгаа дэргэл шагаагаа чанж боловсруулах ажиллал хийдэг. Тэгсэн чинь харин сая одоо энэ сум орон нутгийн нэг айн баярууд эхэлсэн юм шиг сая ганц газраас харин нөгөө нэг аймгийнхаа 80 жилийн агаар ирсэн зочдоо бэлгэлэхэд гоё юм байна. Танайх ирж ямар ч хэсэн загвараа авчирч өгөөч гэж загвараа авч тав танилцуулсан. Тэндээс их захиалга ирэх байх гэл бас их найдвар тавьчихад байгаа. Бас гоё мэдээтэй. Тий гоё мэдээтэй тий. Хэрэглэгчдээс мэдээж ахаад шин санаанууд ирдэг байх. Тэрийг та хэрэгжүүлэхийг боддог бай. За магадгүй нууц биш бол олдсон үед хэрэг байдаг бай. Шага. Олдсон айлууд өөрсдөө хадгална гэж та ярьж байгаа шүү дээ, тий. Олдсон хувьд бол одоо бид нар ч нөгөө бас удчих байгаа болохоор шагаагаа нөгөө ингээд цуглуулж өгдөг юм хүмүүстэй олцсон. Тэдрээсээ нөгөө ширхэг бүрийг үнэлж авна шүү дээ. Тий, тэгээд бас л тэрний чинь цаанд бас нэг хүмүүсийн бас ажлын байр бэлдэж яах гэсэн. Манай шагаа бэлдэж өхийн тулд тэд нар бас түүхийн шагаа цуглуулж аваад бидэрт худалдан гэдэг чинь нэг ямар ч хэсэн ардаа нэг 2-3 ажлын байр бэлдсэн байгаа. А одоо харин энэ цаашаа өргөжүүлэх их санаа байна. Одоо бас тэгэл ганц Монголд монголчууд амьдардаггүй шүү дээ. Тэгэхээр өөр газар амьдардаг монголчуудад угна гаргуул бас ганц хоёр санал ирсэн. Тэгэхээр бас цаашаа их санал байна. Тэгээд ажилчнтай болох хэрэгтэй байна. Гэхдээ заавал үнцэн гэхгүй хүүхэд оюутан сурагчид цагаар ирээд яг манай хүүхдүүдийн хийдэг үнэлгээгээр ажиллаж бас мөнгөтэй олж болно. За баярлалаа. За бидэнд одоо маш их завгүй ажлынхаа хажуугаар та боломж олгож ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр ковидын үеийн тийм ээ карантиныг боломж гэж бас харж өрхийн үйлдвэрлэлээ одоо бизнесээ болгож малын шагааг боловсруулж бусдад одоо үлгэрлэж за ийм боломж байдгийг шүү гэдгийг бас харуулж яваа. Танай гэр бүлийн одоо цаашдын ажил амьдрал дад жаргал сайн сайхан амжилтыг хүсье. За маш их баярлалаа. Танай хамт олонд ч гэсэн ажлын маш их өндөр дүүрэн амжилтыг хүсье. За баярлалаа. Ажилсаг Улаанбаатар булантай хамтдаа эсвэл үзэгч та бүхэнд баярлалаа. Энэ удаагийн манай зочин за Монголын уламжлалт соёлын өв за шагаа наадгыг одоо гэр бүлийн бизнесээ болгон за монголчуудад за тэр дундаа хүүхд багчуудтай одоо өвлүүлэн үлгэрлэж яваа өрхийн үйлдвэрлэлийг хийж байгаа одоо гэрийн эзэгтэй уянгатай ярилцлаа. Танд баярлалаа. Үзэгч та бүхэн үргэлжлүүлэн өглөөний мэд Улаанбаатар хөтөлбөртэй хамтдаа агаарай.